Өнөөдөр хэдүүлээ нэг шинэхэн тоглоом тоглох гэж байна. Тоглох гэж байна ч тоглосон л доо. Тэгээд хийх үү байх уу гэж бодсоор байгаад хийхээр шийдлээ. Оо, эхэлсэн. Оо, босс үе дээр эхэлсэн байх шүү дээ. За, байж байгаарай. Энэ 60-аас 61 гэсэн оронд байгаа. Энэ зүгээр түймэр цаашаа. Түймэр шилдэ зүгээр пулемет цаашаа. За, бүр пулемет гэжтэй зүгээр цөмийн бөмбөг цаашаа ой аймар. Энэ R Gold RPG бол зүгээр би үнэндээ л тулгасан аймар ой. Йоо йоо ёо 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 аллаа. Юмасали юмасали. Та нарын зарим нь энийг мэдчихэж магадгүй. Тэгээд би 8 удаа татсан. Энэ 8 дахь таталт нь тэгээд 7 удаа татсан. Тэгээд 8 дахь таталтанд байх болох байхаа гэж бодсон би. My RPG. Ду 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 ай ай бол ай шиг дуу шиг сурцсан аймар дуулж ийн гэж бодсон баг та өөрөө та нар. Тэгээ зомбины төрлийнх миний бодох юм. Угаасаа ингээ нэг хүн ингээд яаж зомбинд хөөрөгдөө хөөж яваад нэг гүүр дээр гараад нэг гүүрэн дураад амьд үлдээ нэг юм руу ороод тэрнээсээ одоо амьд үлдэх гэж одоо тийш байхгүй юу? Оо, новшоо. Одоо харуулж болохгүй байна. Тэгээд 60 161 62 65 level дээр ирээд тэгээд дараачих нь мөнх төв рүү орох юм билээ. Би ойлгосон гэж ойлгосон. Ясава. Минийхөө. Ясава. Аймар грин хэлж байгаа байхгүй юу? No, bro, why are we doing? Ду ду. Энэ дээр би ер нь тэгээд алдаг байхгүй юу? RPG авзаа би алдаг л байхгүй юу? Нэр шиг би худлаа RPG авсан үедээ би зүгээр хяддаг. Би хаарын хайдаг. Босс молнод юу ч үзээ яахгүй. Колизей та нарт би яах юм харуулаа. Гэхдээ Колизей энийг 10 дахин нуглаад хийцэн хэцүү өө. Биш ээ. 5 дахин биш ээ 4 дахин нуглаа хийцэн хэцүү энэ Колизей. Ромчуудыг хийгээд байдаг, дайн тулаан хийгээд байдаг гэсэн. Дотор штэ. Guys. Guys. Аймар. Би ямартай ч бол биш ээ. Нийтдээ 3000 зомби авч ирсэн санагдаж байна. Нийтдээ шүү. Яа, шумуул бариад байна. Би нэг шөнө оруулах байх юм бичлэгээ. Одоо би өдөр хийж байгаа. Үгүй биш ээ. Би маргааш шөнө оруулах байх. Яагаад гэвэл та нар шөнө үзнэ. Шумууланд ойруулна. Яа. Доошлоорой энэ юу хазаад байна? Шумуул хазаад байна. Одоо 8 цаг болж байна. 8 8 8 8. Дүрү дү дү. Дүрү дү дү дү. Дүрү дү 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 дү. Зүгээр би топ зүгээр алдаа байхгүй. Би топ 1 байж үзсэн. Тэгээ топ 1 байж та ээж устгацсан. Тэ. Санаандгүй байдлаар ээж устгацсан. Тэгээд би 2 хоног уйлсан. Би бүх зэвсгүүдийг авч байсан. Ясава. Дүрү дүү. Тэгээд энэ одоо gold-оос max тулцсан байхгүй юу? Тэгээд тулцсан, энэ бол тулцсан. Нэр max тулцсан байхгүй. Одоо 50 ингээд алмаз яагаад байгаа шүү дээ. Одоо над 21 алмаз байгаа. Энэ одоо gold биш байгаад эдгээр чинь ингээд gold байгаас ингээд тулцсан. Тэгээ 50 diamond хүсвэл тэгээ шууд энийг go битүү gold, цэвэр gold болгоно. Ямар ч тийм алдаан нөлөө байхгүй. Тийм гажиг сөрөх нөлөө байхгүй. Одоо 1 2 3 4 4 5 5 зэвсэг авах дутуу байна. Одоо надад хэдэн зэвсэг байгаа юм бол 1 2 3 4 5 6 6 зэвсэг байгаа юм байна. Нийтдээ 11 зэвсэг юм байна. Хөгжүүлэлт нь 15. Харин сүүлийн нийт хөгжүүлэлт нь одоо нийт л гэж ярья да. 16. За, колесо хүртэл. Оо, ямар балай юм бэ? Оо. За, лээ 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 лээ. Үу чи shotgun байж тээ. Оо яа. Үхчээ үхчээ би RPG-гээр ална шүү дээ, bro. Би RPG шүү дээ. Би RPG bro. Би RPG for win fan bro. RPG or fan. Oh, RPG or fan. Ой, RPG-ийн fan ой. Би зүгээр пулемет тэгээ RPG 2 тэгээд энэ гранат тэгээд портал хоёр зүгээр энэ дөрвийн зүгээр би бол зүгээр fan бидүү. Та нар бодвол зүгээр би цахилгаан шатанд fan, тэгээд RPG fan, тэгээд RPG тэгээд пулемет хоёрын холимогдон fan яг энэ дээр гарч байгаа. Тэгээд пулеметод бас fan. Тэгээд би гарбууны төрлөөс Deagle бас fan амар. Та нар CS тоглодог уу? Би тоглодог байж байгаа больсон л доо. 73 level тэй байсан. Тэгээд бас татсан л та.